Эдийн засгийн ногоон шилжилт төслийн хүрээнд бид хичээл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар болон жижиглэн худалдаа эрхлэгчдийг байгаль орчин дээлтэй үйл ажиллагаа явуулах нүүрс төрөгчийн ялгарл багтай тойрог эдийн засгийн зарчим шилжихт нь дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Энэ хүрээнд эко тэмдэг болон ногоон гэрчлэгээжүүлэлтийн суурь ойлголтыг Монгол улсад нутагшуулах зорилготойгоор үйл ажиллагаа явуулж байгаа ба мөн хүчил жижиг дунд бизнес эрхлэгчдийг сургалт мэдээллээр хангах туршлага судлах аяллыг зохион байгуулад байна. Мөн энэ хүрээнд бид нийгмийн зан дадлын өөрчлөлтийн кампанит ажлуудыг эхлүүлсэн байгаа. Энэ кампанит ажил нь хэрэглэгчид эко тэмдэгтэй бүтээгдэхүүнийг сонгохдоо тухайн бүтээгдэхүүн байгаль орчинд ээлтэй гэдгийг таньж мэдэж авах. Тэгээд эргээд хүмүүс тэрийг уриалах сэдлийг өгөх зорилготой юм а. Бид хэрэглэгч болон үйлдвэрлэгч нарын дунд гүр болж ажиллан ногоон эдийн засгийн тогтолцоог нэвтрүүлэхээр ажиллаж байна. Энэ нь урт хугацааны олон талын оролцоо шаардлагатай ажил мэт боловч урт хугацаанд бол ирээдүй болон байгаль орчиндөө хийж буй хамгийн чухал алхмуудын нэг юм. Ийм болохоор та бүхнийг мөн адил ногоон шилжилт хийхийг уриалъя.